19 онд энэ хуулийг санаачилсан. Тэгээ яг хуулийн төслийн үзэл баримтлалын хувьд бол энэ ажлын хэсэг дээр өөрчлөгдсөн зүйл байхгүй. Харин одоо туршлагатай парламентч одоо манай мөнх хөргөл гишүүн за манай эдийн засгийн ухааны доктор Баттөмөр гишүүн хоёр энэ хуулийг ажлын хэсэг дээр ажиллаад нэлээд юм чамбаа хууль бас гаргаж байгаад бол маш их баяртай. Анх 19 онд тухайн үед үндэсний аж үйлдвэрийн зөвлөлгээд маш олон төрлийн бас байгууллагууд энэ хуулийг өөрсдөө концепцийн боловсруулад их хурлын гишүүдэд энийг танилцуулаач гэж явах үед энэ хуулийг өөрсдийн санаачлалаар анх энэ хуулийн төсөл боловсруулагдсан. Сая ажлын хэсэг дээр жишээ нь одоо энэ ажил олгох системийн холбоо, Ганбаатар гуй, за нөгөө баялаг бүтээгчдийн холбоо, бүх төрлийн бас байгууллагууд нэгдээд энэ саналууд дээр нэгц ажлын хэсэг дээр. Тэгэхээр би бол цогт хэрлэг шүүний санаа зовж байгаа бол маш зүвөө. Тэгэхээр энэ хууль батлагдсанаара манай одоо энэ Батөмөр гүшүү ажлын хэсгийг ахлахтаа энэ нөөтийн хууль буюу нэмэгдсэн өртгийн албан татварын хуулийн дээр эдийн засгийн ангиллууд гэж байдаг. Түүнийг сангийн сайд баталдаг. Нэгэнтээ эдийн засгийн ангиллууд дээр бизнесийн шин төрөл үүссэн ч гэсэн тухайн бизнесийн шин төрөл дээр шин мэрэгжлийн холбоо байгуулах нь нээлттэй орхигдчихо. Нэгэнтээ одоо бол Монгол улсад хүчин төгөлдөр мөрчөгдөж байгаа 460 хуулиас бараг 44 хуулинд мэрэгжлийн холбоо гэдэг үг нэр томьёо орсон мөртлөө мэрэгжлийн холбоо гэж юу вэ гэдгийг аль ч хуулинд тодорхойлгүй өнөөдрийг хүрсэн. Тэгэхээр энэ хууль батлагдсанаараа яг нөгөө төр мэрэгжлийн байгууллагуудын, хувийн хэвшлийн байгууллагуудын экспертүүдийн саналыг шийдвэр гаргалтанд ашиглах боломжтой энэ хуулиар бий болж байна. Жишээ нь өнөөдөр сонгодог мэрэгжлийн холбоодууд гэж нэрлэж болохоор одоо хуульчдын холбоо байна, өмгөөлөгчдийн холбоо байна. Барилгын салбар, барилгын хөгжлийн ассоциац гэхэд л тусгай зөвшөөрлийг олгодог ийм сайн жишгүүд байна. Мэргэсэн үнэлгээчдийн институт байна. Мэргэсэн одоо нягтлан бодлогчдийн институт гэдэг ийм мэргэжлийн холбооны статустаагаар үйл ажиллагаа явуулах чадварцсан холбоодууд бий болсон. Сая аялал жуулчлалын хуулийн дээр хүртэл аялал жуулчлалын мэргэжлийн холбоо хуульчлал ороод ирлээ шүү дээ. Түүн шиг төр зарим энэ шийдвэр гаргалтанд нөлөөлж байгаа. Төр зарим энэ одоо бодлого шийдвэрээс салж мэргэжлийн байгууллагуудын санал төгөлтийг оруулахгүй болвол цаашаа эдийн засгийн үйл ажиллагаа дэмжих юм одоо бололцоогүй болж байна. Ер нь бол манай одоо төрийн шийдвэр гаргалт байгаа онохгүй байгаа чинь мэрэгжлийн санал бодлуудыг сонсохгүй байгаа тал холбоотой шүү дээ. Жишээ нь нийслэлдэр гихтэл сая одоо үүссэн энэ олон сонсголууд. Жишээ нь нөгөө автобусны асуудал ихтэл тэр автобус чагаал шиг нөхдүүдийг л энд оруулж ирүүлээд нөгөө автобусыг худалдаа авалт хийсэн бол ийм байдал үсэхгүй л байх байсан. Эмийн сонсгол хийгдлээ. Яг им ханган нийлүүлэгч байгууллагууд эрүүл мэндийн салбарын экспертүүдийг оруулж ирээд тухайн асуудлууд дээр хууль дүрмээр нь мэрэгжлийн холбоонд энэ чиглэлийг шилжүүлсэн бол өнөөдрийн асуудал үсэхгүй л байгаа юм. Жишээ нь 100 айлыг нүүлгэнэ гэд хэдэн жил ярив. Хоёр газар зогсоол барьчаад нүү гэхээр 100 айлынх нь үхгүй л байгаа юм. Тэнд үйл ажиллагаа эрхэлж байгаа хүмүүсийн санал бодлыг сонсохгүйгээр л шийдвэр гаргаад байгаатай холбоотой шүү. Тэр дэнжин мянга дээр гихтэл одоо тэр махны үнээс болоод үнийн хөөрөгдөл үүсээд байна гэж таамагаар яриад яамны 3 мэрэгжилтэн төрийн 3 4 мэрэгжилтэн салбарын бодлогыг тодорхойлно гэдэг бол өнөөдөр энэ байгаа онохгүй өнөөдрийн олон шийдвэртэй шууд холбоо. Тэгэхээр энэ хууль гарснараа төр мэрэгжлийн холбоодуудад чиг үүргээ өгөх. Тэгээ мэрэгжлийн салбар дүгнэлтүүдийг одоо төрийн шийдвэр гаргалтанд ашиглах болцоо бүрдэн энэ хууль гарснараа өнөөдрийн мэрэгжлийн холбоодууд доктортой үйл ажиллагаа явуулна. Нэгч байгуулгыг одоо үйл ажиллагаанд нь ямар нэг яам тамгын газар орохгүй энэ ажлын хэсгийн үеэр төрийн бус байгууллагууд болоод ардчилсан намын бүлгээс өгсөн бүх саналууд туссан юм байлээ.